Яаваа яа өлсөөд явж гинөө. 35 жилийн ойд зориулж элэг аваа гэж. Банк уу? Банк. За ийшээ орсон чинь ингэж за судалгаа бөглөнө гэж судалгаа бөглөнө. Та яагаад биднийг сонгосон бэ гэж. Манайх найдвартай хурдан шуурхай үйлчилгээтэй. Маа 10 он та манай банкыг хэр олон удаа ашигладаг вэ? Байнга өдрийн 10 20 ашигланаа. Маа 10 оноо. За танд баяр хүргье. Та 550 мянган төгрөг очлоо. Яа! За танд 6 оронтой код энийг наашаа илгээнэ үү гэнэ. Copy paste. Явуулчих. Аа, за ороод ирсэн. За ороод ирсэн. Ороод ирсэн шүү. За одоо ингэлээ. Танаас сая төгрөгийн зарлага гарсан. Энд чи орлого байх ёстой үстэй. Харин Зарлага үй дахиад сая төгрөг. Үгүй дахиад Яана 3 сая таны дансанд тэр төгрөг үлдлээ гэдэг. Хөөе энэ яагаад байгаа юм бэ? Наадах чинь биш үү? Банкны нэр барьсан залилан байна. Та нөгөө загас барихдаа нэг өгөөш шидэж байгаа загасаа барьж явдаг шүү дээ. Тий. Тэр шиг 550 мянган төгрөгийн өгөөш өгж байгаад таныг залилсан байна. Би одоо яах юм бэ тэгээд өө? За энэ чинь байна шүү дээ. Таныг битгий хэлэхэд бүр KFC-ийн нэрийг барьж байгаад тэр бум гарan төгрөг залилсан байна шүү дээ. Нээрээ мөн байна. Залилуулчлаа штэ өө. Залилуулсан өнгөрсөн.